Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтлагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна. Бурхан хэлдэг, би чамайг илүү их өөр жимс ургуулахын тулд тасалгаа өгч хайрч бэлдсэн гэж хэлсэн. Завгүй дэлхийд илүү өөр бүтээлтэй амьдрах бид. Энэ амралтын өдрүүдээр ийм байх нь байна. Библийн хаанч Бурхан биднийг завгүй бай гэж тушааж санал болгосон ишлэл байхгүй. Тиймээс завгүй бай гэж бүх хэл. Харин түүний оронд жимстэй илүү сайн үр жимстэй бай гэж хэлж байна. Би энэ амралтын өдрүүдээр та нарт сайн үр жимстэй байх талаар ярина. Гэхдээ энэ тухай хоёр өөр арга замаар ярих болно. Нэгдүгээр нь сүнсний үр жимс, хайр, баяр хөөр, төвчээр, сайн элэгсэг болон биднээс гарах сайн сайхан бөгөөд. Энэ зан чанарыг хүмүүст харуулснараа зүгээр л нэг Христийн зураг стикер нааж байснаас илүү багч гэсэн үр жимс сургуулж гэрчлэх болно. Хоёр дахь нь маш чухал зүйл байгаа шүү. Өөр жимсээ энэ дэлхийд гаргаж хүмүүс сайн хандаж хэрэгцээгээр нь тусалж тусламж авах зохисгүй хүмүүст хүртэл гараа сунган ядуу хүмүүс туслах бөгөөд зөвхөн өөрийгөө баярлуулах бус харин бусдын амьдралыг илүү сайн болгоход бид туслах хэрэгтэй. Өөрийгөө л гэдэг зам бол бидний хувьд том асуудал. Би түрүүчийн 7 хоногт уншсан бүлгээс уншия. Надад давтан хэлэх шаардлагатай байгаа болохоор дахиад хэлье. Бид өөрсдийгөө гэсэн байдалд хэтэрхий ууснаас болж Бурхан бидний төлөө байж баярлуулж хүссэн бүгдийг өгөх ёстой юм шиг л болдог. Гэтэл үнэндээ бол эсэргээрээ юм. Бурхан биднийг ивэж өгөхийг хүсдэгч бид түүнд үйлчлэхийн тулд байх хэрэгтэй хэдий ч заримдаа энийг мартдаг. Бид өдөр бүр тэрэнд үйлчлэхийн тулд энд байгаа. Өдөр бүрийн залбиралдаа Бурхан минь ээ, та өнөөдөр надаар юу хэлэхийг хүсэж байна вэ? Надаар туслуулах арга зүйл байвал та надад харуулж өгөөч. Надад зориулсан төлөвлөгөө байгаа ч гэсэн танд өөр хүсэл байгаа бол намайг зогсоогоод хэлж өгөөрэй гэж хэлэх хэрэгтэй. Бурхан хаяал тухтай байгаа үед нь хүмүүсийн дундуур гинт орж ирж тухыг алдагдуулдаг. Библиэд дээрх зарим түүхүүдийг харах юм бол Бурхан хэнийгнийг дуудах үед тэр хүн маш завгүй байж таардаг нь үнэхээр гайхалтай. Авраам сүүлд нь Авраам нэртэй болсон. Амьдрал нь тогттой, эхнэр хүүхдүүдтэй өөрийн гэсэн гэр бүлтэй майхантай байсан. Гэтэл Бурхан дуудаад юма баглаад яв. Би чамд хаашаа явахыг чи хэлнэ гэж хэлсэн. Ямар сонсогдож байна уу? Гэр бүлээ мэддэг бүгдээр юма багл. Би чамайг хаашаа явахыг чинь хэлж өгнө. Ноо, би тэрнийг бороо орох ямар ч зураг байхгүй байхад үер болох учраас том битүү зав хий гэж хэлсний дагуу хийж байсан гэж бодохоор төсөөлөхөргүй байдаг. Петр болон Яаков загсжилж байсан. Тэгсэн Есүс намайг даг гэдэг. Тэд бүгдийг орхиод тэрнийг дагсан. Миний бодлоор эдгээр хүн бүрл биен дээрээ харагдахгүйгээр бүү саадвал гэд биччихсэн байгаа юм шиг л санагддаг. Иймэрхүү тэмдгийг зочид буудалд таныг унтаж байхад ч саадвалд сэрэхээс сэрэмжилж өдрийн цагаар хаалгандаа үлгдэг. Надад өөрийн гэсэн төлөвлөгөө байна. Битгий саадвал. Харин Бурханд ийм зүйл хийж болохгүй учир нь бид тэрний төлөө байдаг. Тэр бас бидний төлөө байгаа. Тийм шүү. Ямар ч тач өнөөдөр бид энд нисж ирэхэд хүчтэй болсон мэт байсан. Бид үргэлжил Бурхан минь ээ, та надад энийг тэрнийг хийж өгөөч гэдэг. Надад ийм асуудал байна. Энээс минь гаргаж өгөөч. Надад тусалж ивэлээ хайрлаач. Надад мөнгө хэрэгтэй байна. Өгөөч туслаач. Энэ бүгдийг засаж залруулаач гэдэг. Бид Бурханд ямар ч хүсэлтэй хэлж болно. Тэр бидэнд хайртай болохоор туслана. Тэр гуйгаасаа гэж хүсдэг. Бурханаас ямар нэг зүйл хүсэж гуйхад буруу биш ч. Байнга ингэх юм бол бид гол зүйлээ харахаа болио шүү дээ.
Би та бүгдийг өдөр бүр Бурханаас би өнөөдөр юу хийх вэ? Та надад харуулаач. Өнөөдөр надаар туслах хүнийг надтай уулзруулж өгөөч гэж асуунгуйхыг хүсэж байна. Та ийхүү залбирч эхэлвэл таны гайхшруулах зүйлүүдийг Бурхан хийх болно. Сонсоход тийм сайхан биш ч гэсэн амьдралынхаа хэдэн жилийн турш сурсан зүйл бол хүн хувиа хичээсэн байгаад аз жаргалтай байна гэж байдаггүй юм. Ийм зүйл хизээч байдгүй. Бид зүгээр л завгүй ээж болохгүй. Бид сайн үр жим сургуулах хэрэгтэй. Матай 12:33 дээр өөрчлөлн мод үр жимсээрээ танигдана. Энэ дэлхийн хүмүүс Христ бидний дотор байгааг яаж мэдэх вэ? Бид таних тэмдэг болгож загас машин дээрээ тавихаар уу? Эсвэл нэм гарыг бүр чуулганы гадаа машинаа хэсэг тавьж байгаад гарч явахыг хараад уу? Эсвэл бид хүзүүндээ загалмаатай гинт зүүхээр бидний Христэд итгэгч гэж таних болж байна уу? Тэд яаж биднийг таних вэ? Өөрчлөлн мод үр жимсээрээ танигдана. Үнийг хэлэхэд бид илүү сайн үйлс байнга хийдэг бол их номлол хийгээд байх шаардлага байхгүй. Хүмүүс Есүсийг олж харна. Бид гэрчлэх хэрэгтэй талаараа их ярьдаг. Христийн тухай ярьж би энд итгэдэг гэдэл. Гэхдээ эхлээд хүмүүст бид ярьж байгаагаас илүүтэйгээр хийж байгаагаа харуулах хэрэгтэй. Үр жимс зан чанараар харагдана гэж бид хэлдэг. Тэгвэл хүмүүст туслахын тулд юу хийх хэрэгтэй? Энэ амралтын өдрүүдээр би та нарыг нэг асуултанд хариулаасай гэж хүсэж байна. Хичээл дуусны дараа өөртөөгөө ярьж өөрөөсөө үннээр нь асуугаарай. Би хэнд тусалж хэний амьдралыг өөрчилж байна вэ? Та магадгүй хүүхдээ өсгөж тэднийг өсгөхөд тусалж байна. Мэдээж энэ маш чухал. Бид бусд хүмүүст хэрхэн тусалж байгаагаа бодож үзэх хэрэгтэй. Би хэнд тусалж байна уу? Би хэн нэгний амьдралд тустай зүйл хийж байна уу? Хэн нэгэнд туслахад танаас заавал нэг зүйл шаарддаг. Таны цагийг, таны мөнгийг, таны хүчин чармаалтыг авна. Бид хүмүүст яагаад тусалдгүй нэг шалтгаан нь өөрийнхөө юмыг өгөх дургүй байдаг. Бид юм хадгалахыг хүсдэг. Зарим хүмүүс мөнгөн дээр биш харин цагаа зориулах дээр их хувиа хичээсэн байдаг. Матай 21:18-19 би энэ ишлэлүүдэд дуртай. Би онлын талаар тулаан хиймээргүй сайн талаас нь олж харахыг хүсэж байна. Арван дээр өглөө хот руу буцах үед тэр өлсөжээ. Энэ дэлхий дээр олон хүн өлсөж байгаа. Гэхдээ би махан биеийн өлсөх талаар яриаггүй байна. Тэд ямар нэг зүйлээр өлсөж байдаг ч юу гэдгийг мэддэггүй байсан. Дэлхийд тэднийг хангаж чадахгүй, амьдрал тэднийг хангалттай болгож чадахгүй. Тэд сэтгэл хангалуун болж чадахгүй л байсан. Юу гэдгийг мэдэхгүй боловч тэд өлссөөр. Дэлхийд тэднийг хангалттай болгож чадахгүй. Амьдрал тэднийг хангаж өгч чадахгүй. Тэд сэтгэл хангалуун байж чадахгүй. Энэ өлсгөлөндөө зориулж юу худалдаж авахаач мэдэхгүй. Тэдэнд нэг зүйл хэрэгтэй байсан ч юу хэрэгтэйгээ мэдэхгүй байсан. Тэгээ замын хажуудах энжирийн ганц модыг хараад очтол навчнаас өөр юу ч олдсонгүй. Энэ хэсгийг мартаж болохгүй шүү. Есүс тэр модонд чамд үр жимс хизээж буургаг гэхэд тэр даруй энжирийн мод хуваарчээ. Би энийг уншаад энжирийн модны төлөө харамссан шүү. Надад бол модыг жимсгүй болгож байгаа нь утгагүй санагдсан. Яагаад энжирийн модыг харааж байгаа юм бэ? Танд таалагдаагүй учраас юм уу? Эндээс Есүсийн зан чанарыг харж болно. Би энжирийн модны талаар бас олж мэдсэн. Би жинхэнэ тайлбар Библийг уншаад дагал мөрөн дээр нь энжирийн мод угаасаа навчтай. Навчныхаа доор нь жимс нь байдаг гэж тайлбарласан байна. Тэгээд
Жимс ургадаг улирал нь болсон учраас навч бүрийн доор жимс байх ёстой. Тэгээд тэр өлссөн. Тэр навчийг хараад хэрэгцээтэй зүйлээ хайсан. Бид ч мөн ялгаагүй навчтай мөртлөө жимсгүй. Машин дээрээ би Христэд итгэгч гэж бичиж, Христчийн хөгжим тоглож, Христэд итгэдгээ харуулах зүйлүүд бас Христчийн хэл яриа хүртэл байдаг. Та нар юу хэлээд байгааг ойлгож байгаа хаа? Амен. Эзнийг магтъя. Есүс инжирийн модыг хараасан нь хуурамч харагдсан болохоор юм. Би байхгүй байгаа зүйлээ байгаа юм шиг дүрсгэж болно. Би навчтай мөртлөө жимсгүй, инжирийн мод болмооргүй байна. Тийм шүү. Адам Бурхан үржээрэй. Наваад бас үр жимс гаргаж үржээрэй гэсэн. Иохан 15 дугаар бүлэгт Есүс та нар их жимс гаргаж миний шав болоход эцэг минь алдаршина. Тэгэхээр бид ярьж байгаагаараа юу ч баталж чадахгүй. Харин гаргаж байгаа үр жимсэл бидний хэн гэдгийг харуулна. Бид сүнсээр өсөж, сүнсээр илүү боловсрох хэрэгтэй. Хүүхэд өсөж том хүн болдог шиг бид сүнсээр өсөх хэрэгтэй. Мэдээж цаг бас чармаалт хэрэгтэй л дээ. Мөн сурах, ажиллах хэрэгтэй. Өнөөдрийн шиг үгийг сонсож хамтдаа магтан дуулах хэрэгтэй. Бидний байнга хийдэг зүйлээс хавьгүй дээр зүйл бөгөөд та нар маргааш өглөө өмнө хийж байсан зүйлүүдээс ч илүүтэйгээр маш таатай сэтгэлдээ сэрэх болно гэдгийг би баталж байна. Амен. Хүмүүс та итгэгч хүмүүсээр дүүрэн газар орж суугаад ямар нэг зүйл олж авахгүй байгаа мэт санагдаж байсан ч санаа зовлтгүй. Энд байснараа итгэгчдийн дунд энэ уур амьсгал дунд байснараа л танд ямар нэг сайн зүйл тохиолдох болно. Заримдаа бид уур амьсгал онцгүй газар очихоор нэг л зовлонтой бүх зүйл сүрэг тиймэрхүү байдаг. Гэхдээ энд бол сайн уур амьсгал байгаа. Таны цаана хэн нэгэн байгаа тэ таныг урьдчилаад өгөн ч гэсэн гэхдээ та яг тэдэн шиг дүгнэ гэж юу? Амен. Энэ сайн газар. Тиймээс бид тогтвортой байдлаа өсгөх. Тогтвортой байдлаа өсгөх нь бидэнд хэрэгтэй зүйлийн нэг гэж бодож байна. Бидний амьдралд ажиллаж байгаа эв нэгдэлтэй хамт таач бас өсөх хэрэгтэй. Надад ч бас ялгаагүй хэцүү, онцгүй. Ажлаасаа гарсан. Өвчтөе үедээ мөн итгэгчдийн орчинд тэдэнтэй хамт байх зорилго байдаг. Учир нь гэртээ ааштай ирж болохгүй шүү дээ. Юу болсон бэ гэхээр үнэхээр завгүй өдөр байлаа. Замын төгжрээ их толгоо өвдөд тэгээд. Харин би танд нэг зүйлийг хэлье. Хүн болгонд л нэг зүйл, ямар нэг зүйл тохиолддог. Христэд итгэгч хүмүүс заримдаа энэ дэлхий дээр хэцүү хүмүүс байдаг. Үнэхээр хэцүү. Муухай ааштай Христэд итгэгчээс илүү муу зүйл байхгүй шүү дээ. Амен. Бидний амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй үр жимсний нэг нь төвчээр юм.
Би бүрэн төгс хүн биш ээ. Гэхдээ би энэ дээр ажилласаар байгаа. Баяр хөөр, амар тайван нь хүмүүсийг хайрлаж, хурдан өөрчлөгддөг байх. Сайн үр жимс. Танаас сайн үр жимс хэдий ч их гарна, төдий ч баяр хөөртэй байх болно. Үүнийг хэлэхэд бид сэтгэл хөдлөлөөрөө удирдуулвал муу байдал үүсч, муу хааш гаргаж, энэ бүхэндээ шалтак тоочж байсан ч бид дотроо бол шаналдаг. Бурууг юунд ч тохож болно. Гэхдээ буруу зөв биш гэдгийг мэдэж байгаа болохоор бид дотроо онцгой мэдрэмжтэй байдаг. Үүнийг хэлэхэд би энэ өдрүүдэд хэдэн зуун удаа хэлж байгааг минь битгий мартаарай. Хүмүүс сайнаар хандах тусам та илүү аз жаргалтай болох болно. Амен. Иохан 15:16. Та нар намайг сонгоогүй, харин би та нарыг сонгосон. Та нар явж жимс гаргаж үржимсчин үрд байгаасаа гэсэндээ би та нарыг томилсон. Би энэ ишлэл дуртай. Өөрөөр хэлбэл та хааж байсан энэ нь гинтийн зүйл биш, төлөвлөсөн байгаа. Бурхан би чамайг энд тэнд байлгаж байгаа нь учиртай. Зорилготой бөгөөд чамаар их үр жимс ургуулахын тулд юм гэсэн. Тийм шүү. Та магадгүй би энд байгаадаа дургүй байна гэж болох ч. Бурханд үр жимс гаргаж өгөхийн тулд энэ газар байгаа. Та магадгүй одоо наад ажлаа хийж байж болох ч гэсэн өөр тийшээ явчих магадгүй шүү дээ. Хэрвээ та хийж байгаа зүйлдээ гомдлсоор байвал бүр илүү муу газар очихыг хэн байг гэх вдэ. Амен. Миний хэлэх дуртай үг бол гомдлж байсан ч байгаа газараа байж бай. Магтаад дахин зэрэг та үнэхээр хүсэж байгаа бол би энд юу хийж байгаа юм бол доо? Хэрэг та бичээс итгэдэг бол Бурхан би чамайг тосолсон, томилсон, тарьсан бөгөөд явж үр жимс ургуулахын тулд юм. Тэгэхүү тэнгэрт байгаа эцэг хүндлэл, магтаал хүртэх болно гэж хэлсэн. Үр жимсийг тодорхойлж хэлэх юм бол амьд бид хүч өгөхийн тулд боловсрдог юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл гаднаа томорч байвал дотор нь өсөлт явагдаж байна гэсэн үг юм. Журжийн модыг яагаад журжийн мод гэж нэрлсэн гэхээр журж жимс ургуулдаг болохоор. Алимны мод шалгаагүй алим ургуулдаг учраас алимны мод гэж нэрлсэн. Та Христэд итгэгч, тиймээс Христ ч үр жимс ургуулах хэрэгтэй. Ярьж байгаа хандлагатай нь бусдаас сайн байх хэрэгтэй. Харин шөөмжилсэн хандлагатай байх нь сайн зүйл биш юм. Амен. Энэ дэлхий дээр олон хүмүүс маш муухай зүйл амсаж шархалж байна. Олон тохиолдолд итгэгч хүмүүс бие биедээ сүнслэг байдаг ч гэсэн харин харангуудаа цаа гэмээр л болдог. Бидний хамгийн түрүүнд уруу татаж холдуулж ганцаардуулдаг. Би Англиас ирсэн пастор нөхөртөөгөө өөр нэг нийлээд хурцлаантай англи хүнтэй хамт Starbucks орсон. Тэнд үсэн 4 өөр өнгөтэй. 40 тийшээ сарвгар болсон нэг тийм охин өгцөн л да. Тэгээд тэр охин бас хаасайгүй газраа цоолуулсан байсан. Тэр үед л би шашинлаг зангаа мэдэрсэн. Тийм шүү. Та нарт тийм нэг
шашинлаг зүйл мэдрэгдэх үе байдгүй. Нэг тийм байдлаар. За. Тэгсэн англиас ирсэн залуу нөгөө охин лөө ойртоод залуу минь үс чинь таалагдж байна шүү. Яаж юм болгосон юм бэ гэсэн. Тэгээд нөгөө залуу охинтой яриа өрнүүлж эхэлсэн. Бид заримдаа тэр шашинлаг хаалтаа хуулж авах хэрэгтэй. Хуулж авах хэрэгтэй. Амен. Энэ түүхийг заримдаа хэлмээр санагдсан үедээ ярьж өгдөг. Би өөрнийг хамт үйлчилдэг эмэгтэйтэй хамт дэлгүүр орсон ба сайн мэдээ тараадаг багш байсан. Тэгээд дэлгүүр орсон нэг охин та нар манай хотод юу хийж байгаа юм бэ гэж асуухад нь бид нар Христэд итгэгчид ажиллаар ирсэн конференцэд зохион байгуулж байгаамаа гэсэн. Тэгсэн би сүнслэг байна гэж хэлэхээр нь би л гэж хэлсэн. Та хэнийг итгэгч гэж хэлэхэд тэр хүнтэй нь өөрийгөө сүнслэг гэж хэлвэл та ямар сүнслэг байдлыг хэлээд байна гэж бодох бах. Тэгээд бид баг зэрэг яриа өрнүүлж тэр ярианда дандаа нилээд хэдэн муухай үг хараал хэлчихсэн. Тэгснэ намайг уучлаарай гэснэ Бурхан ч хараал хэлдэг гэдгийм байгаа. Тэгсэн би араа хамгаалах хэрэгтэй болсон. Бурханы төлөө хийх хэрэгтэй. Тэгээд би кас жоохонд Бурхан хараал хэлдэггүй гэж хэлсэн. Тэгсэн миний сайн мэдээний найз урдуур орж ирснэ. Гэхдээ тэр хараал хэлсэн хүнийг хайрладаг гэж хэлсэн. Би юу хэлхийг хүсэж байна гэхээр олон итгэгчид шашинлаг хүмүүс иймэрхүү байдал гаргадаг. Бид загсаач барьж амжаагүй байдаг. Гэтэл би цэвэрлэх гэж оролдож байсан. Миний юу хэлэх гээд байгааг ойлгож байна уу? Та хамт ажилладаг хүмүүсийнхээ хийсэн зүйлийг шүүмжилж болно. Харин гэхдээ Есүс хүмүүстэй хамт байхдаа ямар байсныг дуурайвал илүү зүгээр гэж бодож байна. Тийм шүү. Та хаяасан газараа хүмүүстэй уулзаж, тэднийг хайрлаж, тэдэнд хэрэгцээтэй зүйлийг өгч тусалдаг байсан. Жимс гэдэг бол бидний дотор харагдахгүй, нуугдаж байдагч, биднээр дамжуулан гарч байдаг тийм зүйл юм. Бурхан бидний амьдралд ажлаа хийснээр бид өөрчлөгддөг гэж хүмүүс хэлдэг. Тийм ээ. Мэдээж хугацаа хэрэгтэй. Нэг дор бүгдийг өөрчлөнө гэж байхгүй. Хүний бие махбодь өсдөг шиг л сурахад ч бас айжмаар сурна. Зогсож болохгүй. Бид үргэлжил боловсрч, дахин сонсож, дахин давтан хийх хэрэгтэй. За, Эфес 3:20 дээр эдүүгээ дотор маань ажилдаг хүчний дагуу гүйх буюу бодох бүхнээс минь илүү хэмжээлшгүй бэлгэлээр үйлдэх чадвартай. Есүсийг зөвхөн өөрийнхөө төлөө, өөрийнхөө бяцхан хангамжийн төлөө тэр хавьтай байх гээд оролдоод байж болохгүй. Бид тэрэнд өөрсдийн хорин зүйлсийн жагсаалтаа өгөөд өнөөдөр л аврагдах хэрэгтэй. За Бурхан минь хэрвээ та энийг хийхгүй бол би байж чадахгүй. Би яаж тэсч гарахаа тэсч үлдэхэж мэдэхгүй байна. Өөрөөний маань агааржуулагч ажиллахаа болж 3 өдөр орж ч болохгүй. Би үүнхээр сэтгэлээр унж байна. Гэтэл яг үүндээ зарим зүйлийг Бурхан танаар дамжуулан хийхийг хүсдэг. Гайхалтай зүйлүүдийг хийлгэмээр байгаа. Бэ хэн гэдгээс үл шалтгаалan, юу хийснээс үл шалтгаалan. Харин та бол та учраас би тэрнтэй харилцаатай баймаар байна. Тэр миний төлөө амиа өгсөн. Бүх зүйлийн төлөө одооноос эхлэн туулж үзхийг хүсэж байна. Энэ бүхэн таны зүрх сэтгэлд болон хийж байгаа бүхэнд чинь байгааг та мэдэрч байгаа нь үнэхээр гайхалтай. Энэхүү Жойс Майерын амьдралын шин зам номыг үнгүй авч шинээр амьдраарай. Тэгээд Христ доторх шин амьдралаа ойлгож итгэлтэй байгаарай.
Жойс Майер оргоор зочилж үзээрэй. Мөн хуулбарыг авч болно. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент тэгсэн байна.